Засгийн газар бол тогтоол гаргасан гэсэн үг. Тогтоол бол одоо нутгийн өрөө удирдах байгууллагуудад одоо зөвлөмж хүргүүлсэн. За, мэдээж одоо нутгийн өрөө удирдах байгууллага бол өөрөө иргэдийн хурлаараа шийдвэрлэдэг шүү дээ. Тухайн нутаг дэвсгэрийнхээ төлбөр одоо хураамжтай холбоотой асуудлыг. Тэгэхээр тэр татвар төлбөр хураамжтай асуудал дээр нэмэхгүй байх ийм чиглэл бол хүргүүлж байгаа гэсэн үг. Тэгэхээр нутгийн өрөө удирдах байгууллагууд бол засгийн газрын тогтоол шийдвэрийг бас одоо биелүүлж ажиллахад анхаарах хэрэгтэй. За, цаашдаа бол засгийн газрын зүгээс хууль тогтоомж өргөн мэдүүлэхэд одоо хууль дагуулж одоо татвар нэмж байгаа, төлбөр нэмж байгаа, хураамж нэмэгдүүлж байгаа энэ байдлыг бол одоо зогсоох ёстой гэдэг ийм л одоо засгийн газрын шийдвэр гэсэн үг шүү дээ. Жишээ нь өнгөрсөн хугацаанд бол дулаан цахилгааны үнэ нэмэгдсэн. За, одоо сая бас мэдээлэл дээр гарч ирсэн. Жишээ нь одоо дулааны үнэ 8 дугаар сард, 9 дугаар сард ийм нэмэгдэх ийм одоо бас хорооны шийдвэр гарсан. Тэгээд одоо энэ эрчим хүчний зохицуулах хорооноос ийм шийдвэр гаргасан гэдэг ийм мэдээллийг бол нөгөө эрчим хүчний зохицуулах хороо өөрсдөө өгсөн. Тэгэхээр энэ зохицуулах хорооноос гарсан шийдвэрээ эргэж хараад үүнийг бол хойшлуул арга хэмжээ аваа гэдэг ийм засгийн газрын шийдвэр гарсан гэсэн үг. Одоо шинэ татварыг 3 дахин нэмлээ жишээ нийслэл. Тэгэхээр энийг яах вэ? Өөрөө байгууллага туслах яах вэ? За, өнгөрсөн хугацаанд бол нутгийн өрөө удирдах байгууллага нь өөрөө иргэдийн хурлаараа хуралдаад ийм шийдвэр гаргачихсан. Тий. Тэгэхээр цаашид бол ийм арга хэмжээ бол авахгүй гэдгийг л одоо зогсоох ёстой гэдэг ийм л чиглэл бол хүргүүлсэн. За, тэгэхээр одоо бол мэдээж бид бол нөгөө засгийн газар нутгийн өрөө удирдах байгууллагад тийм шууд одоо чиглэл хүргүүлээд тухайн шийдвэрийг цуцлуулах ийм бас бололцоогүй байгаа шүү дээ. Одоо бид нар нутгийн өрөө удирдах байгууллагад ийм чиглэл хүргүүлж байгаа болохоос биш энэ чинь иргэдийн хурлаараа өөрсдөө хуралдаад шийдвэр гаргах ёстой. Тэгэхээр нэмэгдсэн ч одоо бол хэвээрээ хэрэгжинэ л гэсэн үг юм биш үү? За, гэхдээ энийг иргэдийн хурал дахиж авч хэлцэх хэрэгтэй. Засгийн газар нэг шийдвэр гаргачихсан. Энэ шийдвэрээ эргэж хараад шийдвэр гаргах хэрэгтэй. Нийслэлийн иргэдийн хурал ч бай, аймгийн иргэдийн хурал ч бай болвол нөгөө иргэдийн хурал эцсийн шийдвэрээ гаргана шүү дээ. Тэгэхээр манай одоо засгийн газраас гаргасан шийдвэрийг иргэдийн хурал хэлэлцээд эцэслэх хэрэгтэй. Чиглэл бол хөргүүлсэн. Төлбөрийн үндэстэй уялдах тодорхой төлбөр хураамжуудын асуудал ямар байна? А ер нь бол одоо ингээд нэг ийм юм болоод байгаа юм л даа. Засгийн газар бол шийдвэр гаргаад чиглэлээ хүргүүлээд ингээд явж байна. Гэтэл <clears throat> хууль санаачлах хэрэгтэй субъектүүд, за дээрэс нь одоо нутгийн өөрөө удирдах байгууллагууд тухайн бүс нутагтаа тодорхой татварыг төлбөр хураамжийг нэмэх ийм шийдвэр гаргаад ингээд хэрэгжүүлээд яваад байдаг. Тэгэхээр засгийн газраас бол нэгдмэл байр суурьтайгаар цаашид аль ч салбар одоо салбарын сайд нар засгийн газраар оруулаад хууль санаачлахдаа татвар төлбөр хураамж нэмэхгүй байх ийм чиглэл өгч байна. Нутгийн өрөө удирдах байгууллагад нь бас тийм төлбөр хураамж нэмэхгүй байх ийм чиглэл өгч байна шүү дээ. Тэгэхээр засгийн газрын шийдвэрийг дагаж биелүүлэх үүрэгтэй. Тийм учраас иргэдийн хурал өөрсдөө хуралдаад энэ төлбөр татвар нэмсэн асуудлаа эргэж хараад зохих одоо ямар шийдвэр гаргаснаа эргээд засгийн газарт мэдээлэх ийм л одоо үүргийг хүлээлгэж байна. Тэр <clears throat> эрчим хүчний зохицуулах хороо шиг ийм нөгөө зохицуулах байгууллагууд байгаа шүү дээ. Зохицуулах хороодууд. Зохицуулах хороодууд нөгөө төлбөр нэмдэг, хураамж нэмдэг ийм шийдвэр гаргасан байвал үүн дээр ямар хариу арга хэмжээ авсан бэ гэдгээ засгийн газарт мэдээлэх үүрэгтэй. Тэгэхээр одоо энэ олон улсын худалдааны дайн, энэ Трампын тарифтай холбогдуулаад үүсэж байгаа асуудлууд, за дээрэс нь одоо нүүрсний үнэ зах зээл дээр бас унаж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ цаг үед бол энэ мега төслүүдийг урагшлуулах, экспортоо нэмэгдүүлэх, за тэгээд шаардлагатай хууль тогтоомжуудыг эргэж харах ийм шаардлага бол зүй ёсоор үүсэж штэ. Энэ бол манай улсын асуудал биш. Энэ бол дэлхийн бүхий л улсууд энэ эдийн засгийн нөхцөл байдлын үед одоо хариу арга хэмжээнүүдийг авах ийм одоо шинэ арга замуудыг эрэлхийлж байгаа. Тийм учраас бид нар бол иргэнийг хармаар, за иргэдэд одоо тий иргэдэд энэ ачааг үүрүүлж бол болохгүй. Тийм учраас бол бид нар энэ төлбөр хураамжаа зогсоо гэдэг ийм шийдвэрийг гаргаж байна л гэсэн үг. Өөрөө удирдах байгууллага, нутгийн өөрөө удирдах байгууллага энэ асуудлыг хэлэлцэхгүй л яах вэ? Үнэ нэмсэн асуудлаа хэлэлцэхгүй эсвэл гурвалах юм. Хэвээр үлдээвэл. Хэвээр үлдээвэл яах вэ? Одоо засгийн газрын шийдвэрийг, засгийн газрын зөвлөмжийг дагах ёстой. Тэгэхээр бас одоо үүн дээр иргэдийн хурал дээр шаардлагатай бол засгийн газрын зүгээс энэ шийдвэрүүдийг танилцуулж.. Шахаж шаардаж ажиллана. Нэмсэн хойно одоо гэж ахиж өгч байгаа чинь өнгөрсөн хойны. Оо, манай улс чинь төрийн байгууламжийн хувьд нэгдмэл улс хэдий ч за нутгийн өөрийн удирдах байгууллагын тэр иргэдийн хурлыг иргэд сонгодог. Тэгэхээр иргэд сонгоод тухайн бүс нутагтаа төлбөр хураамж нэмэх ийм асуудлуудыг иргэдийн хурал нь өөрөө шийдвэрлээд явдаг. Ийм л эрх зүйн орчинтой. А тэгэхээр бид цаашдаа бол энийг зогсоохгүй бол за өнөөдөр энэ олон улсын худалдааны дайнд энэ үнэ тарифтай холбогдуулаад энэ цаг одоо энэ олон улсын нөхцөл байдал их өөрчлөгдөж байна. Тийм учраас энэ дээр засгийн газар тодорхой арга хэмжээ аваад шийдвэр гаргаад явах ёстой л гэж ийм байр суурь байна. Худалдааны хилэлцээр бас энэ том нөлөө үзүүлж байгаа юм шиг. А тэр хүнд бол үүнд хамаагүй. Энэ бол мэдээж олон улсын одоо та бүхэн харж штэ. Одоо жишээ нь манай экспортын бүтээгдэхүүний одоо голлох бүтээгдэхүүн нүүрсний үнэ унаж гин. За энэ бол бидний шууд хамааралтай асуудал бол биш. Тэ? Тэгэхээр одоо бид нар чинь цаашдаа уул уурхайн одоо биржийн хуулин дээрээ ч гэсэн тодорхой өөрчлөлтүүд хийх, за экспортоо нэмэгдүүлэх асуудал дээр бол анхаарах ёстой. Тэр утгаараа бол сая сангийн сайдаар ахлуулсан бид нар ажлын хэсэг байгуулсан. Одоо энэ шуурхай штабын зохион байгуулалт руу орж байна. Энэ 4 дахь өдөр гэхэд одоо Оюу толгой дээр очиж ажиллаад за энэ хил боомтуудаар очиж ажиллана. Тэгээ ингээ хариу арга хэмжээ авах одоо энэ нийслэлийн шуурхай штабтай адилхан сангийн сайдаар ахлуулсан ийм шуурхай штаб бол ажиллана. Тэгэхээр энэ бидний шууд хамааралтай биш олон улсын нөхцөл байдал. Тэгэхээр үүнийг иргэдэд одоо ачааг нь үүрүүлээд байх нь бол зохимжгүй. Тийм учраас бид одоо тэр тулааны үнэ нэмжээд байгаа асуудлаа одоо хойшлуулаа гэдэг ийм чиглэлийг бол эрчим хүчийг зохицуулах ороод өгсөн. Хувьд яаж нэмэгдэх вэ? Тухайн байгууллагууд дээр мэдээж татаас бас нэмэгдэх гэж ойлгож байна. За яг үүнийг бол одоо энэ сангийн сайдаар ахлуулсан ажлын хэсэг нэгдэлсэн байдлаар бол мэдээлэл хийх бол шаардлагатай.